доош нь буулгаж байгаа. Энэ бол ингээд хараа. Ингээд шуулсан авсан мэдгэж байгаа. Штаг ингээд ингээд харуулъя. Ийм аймаг. Нохоо ингээд шуулаад 25,000. А мэрэгжлийн байгууллагын ашигтай цугаараа шалгуул. Энд бол одоо өчнөө олон зөрчил илэрх нь тодорхой. Барилгын туслах ажилтан ажил давна яаралтай гэсэн зарууд их олон байд юм байлээ. Йоо нэнийг үү. Давай. Ийм чижиг нэг нэнийг үү. Гуйж байгаа нь сургуул цэцэрлэг. Ганц хоёр имлэг тийш төрөх имлэг. Учир чи гаргаад эргэж гаргаж. Машины цонх шил хагалчих мэднэ гэсэн зүйлийг ярьжсэн. Гисхэх газаргүй малаа явуулах үлчээргүй болох юм байна гэдэг л ийм л төгшөөр зарлчаад байна. Өнөөдөр энэ төрд бол үнэн байхгүй. Ер нь Монгол төргүй ба. Нэвтрүүлгийн нэрийг цайрсан хулгай гэж аргагүй юу нэрлэхэд хүрсэн энэ юм. Хуульгүй хяналтгүй усад амьдарч байгаа мэт хулгайч нар нь гараж дотор олон янзын автомашиныг унах гэж биш, өнгөрч үзүүлэн болгож гангардаг цамаан цантай нөхдүүдийн автомашиныг яаж чадахгүй гэрнэ? Хоногийн хоолоо яая та гэсэн амьдралынхаа амин зулгаа болгосон ядарсан иргэдийн автомашиныг ядах юмгүй тонон бүр залин мэхэлж хулгайлж яваа учраас цайрсан хулгай гэж нэрлэхэд хүрсэн энэ вэ. За эсэнгүүд төрийн нэвтрүүлгийн 63 дугаар үүсэн хурж байна. Би одоо булганы аршаан тий. Эрдэнэ төсөөдөг хүн байна. Одоо тий хотод одоо ирсэн одоо энэ машина зарах гэдэг хотод ирээд одоо яг залилцсан юм байна да. Тэр яа залилсан? За чи өөрөө бол хөрөөс 20 гэдэг машинтай байсан гэдэг тий. Тэр 20 машина зарах гэдэг юмсэн. За би дахтар баа өрөөдөр нэг хэд хоног зогссон юм. Хамсаа бүтэн сайн зогсож байна. Тэр нэг араа чи зарах болгоно да баа өрөөгөөс гараа явжсэн чи одоо энэ 62.18 оо нэ гэсэн энийг онсныг залуу ада чаг. Тэгээ унаа утсан чи мөлөө яваа бид тэрний сафаргийн авд нэг ирсэн ба. За ирсэн чи за машины чи авъя. Мөнгөн би одоо маргааш өгье гэдэг байхгүй. Тэгээ за чи яг тэг маргааш өгөх юм аа энэ машин чи одоо хулгай машин төр байх юм биш үү гэсэн. Йоо энэ цагдаа дээр тийм байхгүй. Тэгээсэн чи гэрчлэгийг нь утсан чи нэт капиталын гэрчлэгийг гарч ирдлээ. Энэ чи одоо нэт капитал дээр байна шүү дээ гэсэн чи. Маш нэг сая 500 тавигдсан машин. Наа чи угаасаа нэг чиний машинаас нэг үнэтэй машин. Эс юм зэрэг юм байхгүй гэдэг л. Тэрний яг та би одоо Монгол хүн болохоор яг тэрий чи итгэл урд нь тийм үзэж байгаагүй чи итгэл одоо машин өгөө явууллаа. Булганы номертэй өсгсөн юм шиг. Тий, булганы номертэй байсан миний машин. Номерын хэлтэй 0901 буйл. Буйл. Тэгээд өөрөө бол ингээд машина хулгаад алдсан яаж мэдв үү гэдэг маргааш нь. За тэгээ маргааш нь нөгөө хүн чи хойло цирк бичиг өрнөлтийн газар үдээ. Тин чи хойло 12 цагт уулзъя ингээд. Тэгээ хойло машина солилцъя. Би мөнгө өгье. Чи ээж хандсан. Энэ таван ширээний бүтэн хэрэг дээрээд аг ийм боллоо гэсэн чи боллоо гэсэн та нар тэр дүүрэгтээ очиж мэдгэдэлээс байхгүй. Алдсан дүүрэгтээ. Тэгээ очиж ингээд цагдаанараас асуулт авсан чи наач бол хулгай талдагтайгүй машин байна. Манай тэр бол хулгай тал яг бүртгэдэггүй машин байгаа юм байна. Аль дүр эсвэл сонь. Тэгээд энэ сонгийн хайрхан бас асуулаа. За тэгээд яг тэр ороод яг тэр залууг өнөөдөртөө мөнгө нь бүтээгүй юм аас тийм яг тийм санаа зовоо уцсан уцсан асаахгүй ингээд уцаар ирсэн гоо. За нэг өнөөдөрт тэгэн тийш нэг л залглаа. Залгсан ч аа манайх одоо энэ аа машин манай тэр байх үед байгаа. Манайх мэдээл өгөхгүй ээ. Одоо энэ хувийн мэдээл хүн тамаагүй өгөхгүй гэж уцаар хэлсэн. Тэгэхээр за за байжсэн чи удалгүй нэг дугаар залгсан. Аа би наа машин чи эзэн байна аа. Тэгээ ирээд уулзаа. Тэглээ. Яг тэгээ би таа нолцгоо гэсэн чинь одоо саанди палазаг энэ ч хүрээд ир гэсэн. Тэгээ яваад очсон. Тэгээ очсон чинь саанди палазаг шүнийн дахын ажиллаад нэт капитал дээр орсон л да. Тэгээ оруулаад нэг эмэгтэй тейлер шиглээ нэг эмэгтэй хүн байсан танилцаач гоо. Тэгээ тэрхүү яг надааш юу болсон тохоо мохоо асуусан. Би яг тэгээ хэлсэн л тээ. Тэгсэн чинь ингээд машин алдчихлаа. Тэгээ ингээд машин алдчихлаа. Одоо энэ машин ингээд танаа дээр. Наа чи манаа дээр байх уу байгаа. Тэгээ яг сая сай 500 биш арай үнэтэй байгаа л гэсэн л тэ. Аа. Шахуу л тэ. За тэгээд удалгүй байжсэн чи одоо үгүй болохгүй байна. Хизээ алдагдсан гэсэн наа чи бүтэн санд алдагдсан хулгай машин гэж байна. Уга бүтэн санд бүртгэсэн хулгай машин гэж гэсэн. Тэгээд бид одоо цагдаа тэлхээ гарсан. Тэр газраас. Тэгээд цагдаа тэлхээ гарсан чи ардаас нөгөө юм чи уцтаад. Аа наа чи ба цагдаа дээр бүртгэлтэй байгаа маа. Баянгаалын цагдаа дээр бүртгэлтэй байгаа мэн. Хэлээс. Аа тийм үү. Бид нэс төгөөд одоо алдсан газар аваад энэ машины чи алдсан газараа бүртгэлсэн. Тэр
А Баян голын цагта байна. Байцагч байна. Манайд ирж уулзсан л гэж юм байна. А сэргэлэн гэж утсан л да биднес. А тэгээ бид нас заал гэж хэлсэн. Очоо уулзсан. Тий. Тэгээ очоо уулзлаа нөгөө хүн тий ч. Очоо уулзсан ч яг юу болсноо надаас бас асуучлаа. Одоо бүгдийг нь хэлсэн л да байцагч юм ч. Тэгсэн чи наа машин ч тавтахад алдагдсан машин гэж байна. А тавтахад алдагдсан юм. Тэгээ тань дарыг мэдүүлэг нь хэзээ ирсэн гэсэн юм аа. Жи наа тэ одоо ингээд тавтах өдөр ирсэн гэж. А тэгэхээр биднес асуулаа л да. За энэ яг тавтахад алдагдсан юм. Эний одоо биднес ингээд замын цагтаа магдгаар сая замдаа замын цагтаас асуусан. Тэр хөөхний бат ингээд хулгаад алдагдсан уу гээ. Замын цагтаагийн ерөнхий газраас уу? А тий. Тэгсэн чи энэ машины дахиад авсруулаа. Тэг цагдаа дээр ихээсээ биднес асуусан л да. Тий. Хэдэд энэ зарлагдчихв гэсэн чи оо наа чи ерөөсө тийм магадгүй тийм заармаар ирээгүй байх гэдэг байхгүй. За тэгэхээр бид Баян голын цагдаа дээр ирээд уулзаал тэгэл наа чи тавтахад алдагцаа гэж хэлсэн. Тэгэл ингээд тавтахад алдагцсан машиныг одоо яагаад өдөө болт танаха одоо ингээд цагдаад мэддэг байгаа юм бай ингээд орондоо тархааг байгаа гэсэн л дээ зарлуулаг байгаа. Тэгсэн чи наа чи миний дор гэсэн. Юу гэсэгөө одоо яхаар ингээд тий таны дор байдгийн төрийн ажил гэсэн чи хідээ зарлуулах нь миний дураа та нар хол юм ярих хэрэггүй. Яг тэ бидээс одоо тэгэл хойлгүй өөртөө сайн мэдэхгүй юм шиг тэр цагтааг уурас их тэр үед л юм хилээгөө. Тэгвэл чи яг машиныг одоо асарч өглөө гэж тэр цагтаа хэлсэн. Үнэхээр л үүнийг цайрсан хулгай гэхгүй юм бол өөр юг цайрсан хулгай гэхүүлээ. Үч 40 сая төгрөгөөр нийслэл хотын төв гудамж зам талбайг гемт хэрэг зөрчлөөс үрссэн сэргийлж хянах зорилгоор камержуулсаар байхад ширэн нүрсэн урт гартай хүмүүс нь ядарсан иргэдийг ядхамгүй хохироосоор л байна. Гэтэл цагдаагийн байгууллагын ажилтнуудын хайгаад олоогүй байсан автомашиныг чирийн нэг иргэн унаад явж байхад мэдхгүйгээр барахгүй бүр хулгайд алдагдсан автомашин мөн үү биш үү гэд унаад асуугаад явж байхад нь хайрахгүй өнгөрч байсан гэд бодохоор энэ автозам маань эзэнгүй болчихоё юу гэлтэй. Хүрүүс өрийн ямар өнгөтэй юм шимээс. Миний хувьд лакын цагаа одоо 2008 оны одоо сая өнгөрсөн 2 сард одоо авсан тийм хүрүүс өр байгаа. Тэгээ тэрийгэ зарах гэж байгаад одоо лөөр чинь нөгөө талцсан байна шүү дээ. Тий, одоо тийм хүн гэлээ тэр лөөр чинь. Лөөр чинь одоо тэгээд эрдэнэ булганы төвшин жаргал гэсэн баг. Тэгээд тэр цагтаа үчи энэ олон удаа үйлчлэлтэй гэж юм. Оо тий, тэр. Манай хэсгээр бол байхгүй тий. Байхгүй. Нэг хэрэг байгаа. Тэр цагтаа тогтоочиж болохгүй бол тэрний өмнөөс хэлэх гэж байгаа хэвчээ. Хат зүүн тоо барим зүгээр ярихгүй зүгээр цацаад нөх боломж жоохгүй. Бас хоош авчлаа энэ бас дүмбэрлэх гэсэн юм байна шүү дээ. Түмхтэлээ та надад төг гэж хэлээд байж байна. Яаж ч хэлээд дараа шийдвэр гаргаж байгаа. Бидний хатар сэржүүд хат. Гэрнэ бидний яваад очиход автомашины хулгай манай дүрэгт бараг л байхгүй гэж хэлж болно. Хоёр хэрэг л явж байж магадгүй гих албаны хүний ярьж байгааг та бүхэн сонслоо. Гэтэл автомашины алдсан энэ залууг манай дүрэгт наад автомашин чинь бүртгэгдсэн байна. Бүртгэгдээд хит хоноч байна гэж өөрийнхөө олох ёстой ажлаа жирийн иргнэр хийлгүүлчих гээд байсан цагдааг хайгаад олсонгүй. Харин энэ залуу автомашинаа солилдсон дүрэг буюу сөнгөн арихын дүрэгтээ тухайн автомашиныг хүлээлгэж өгөх хүсэлтэй байгаа юм. Автомашин алдагдаад ийм олон хонож байхад цагдаа нар эрд сурсан дүр эсгээд энэ мэт хайн ажиллаж байх юм бол автомашины хулгай дахин гарсаар л байх болов уу? Тэгэд би одоо хувийн өрөөстэй гайхаж байгаа байхгүй. Тэг яг тийм одоо 10-аад машины хэрэгтэй хүн одоо ингээ машин аваад ингээ нэг аваад даа өрөөг нь дэжирс аваад цухтаас гэж байгаа байхгүй. Тэр цаад банкны хүн ирсэн л да. Тэгэхэд одоо 10-аад машин ингээд хулгай саллийн хийсэн ингээд 5 дахь өдөр ингээд даа өрөөгийн тийчэрс юм энэ машиныг аваа цухтааж тэр цагдаа дээр яг тэр тухайн машины хохирогч ингээд зарлуулж болох гэсэн. Тэсвэл би бол машин аваад алдахгүй байх гэсэн. Тэгэхэд л одоо яг алдсан үгүй юм одоо мэдэхгүй яг энэ алдсан машин мөн ч юм шүү. Гэнтэл одоо ерөөсөө биднээс очиж сурсан жилийн алдсан машин л гэсэн. Тэгэхээр энэ үед хулгай шалгуулж ямар ч юу гарч ирэхгүй шүү. Тэгм хулгай бүртгэл гараагүй. Гарч ирэхгүй. Гарч ирэхгүй. Тэгэл яг бидний хөөцөлтөл өрсөн чинь ийм хулгай машин болоод гэсэн. Энэ бол танаа дүү юу? А манай дүү. Дүүч мөс оюутан юм ба шүү. Тэгээ уг нь тэгэд одоо ингээд чадаж шүү гэсэн тийм занал хийсэн зүйл хэлсэн гэдэг байгаа байхгүй. А тэр ихээс би ярьсан. Намайг хэрүүлээ хэрэ чи над эрдэн төвсөгөө бодорой. Наа хөвгт чинь хэцүү болно шүү л гэсэн. Аа тэгж болохгүй тий одоо Монголын цагт. Тэгж болохгүй Монголын цагт тийм юм хэлж юу болохгүй байхгүй. Энд ч одоо өөрөө хөвгт өөрөө бүрүүсээр алдсан юм байна шүү дээ. Тий. Тэгээд одоо тэгсчээд байхад одоо баг энэ машиныг авчирч өгөөд танагийн машин авчир авчиж өгөлгүйгээр одоо 7 онулж байгаа юм уу? Тий 7 онулж байгаа. Би өөхгүй гэсэн.
машины юу яатал тэр өмгөөдөх чуудын дагуунд яж гэж өөрлөж өгнө гэсэн. Одоо айгуул тийм л дээс. Та нар ингээ машины аваад өгчдөг дараа нь машин алдсан ч юм уугүй ч юм уу. Одоо ганц алдсан нь отлохоч энэ биш тийм ээ. Сүүлийн жилүүдэд автомашины эд ангийн хулгай цагаандаа гарч бараг л байдгал зүйл мэтэр хулгайчдыг өөгшүүлээд байнгын орлоготой байлгаж төрийн сэхийн болоод шоу цэнгэнийх нь мөнгөөр тасалгаа байгаад удаж байна. Одоо бүр давраад 15 хүн настай хүүхдүүд автомашин түлхүүр тааруулж хулгайлаад бензиныг нь дуус дунаж байгаад сэлгэж дахин өөр автомашин хулгайлаад нийслэлийн хүсдэгчт нь энэ мэтлэн дараа нь гарах эрсдлээ үүрс дийлэхгүй хүүхэд залуучууд байх шээтэй. Автомашины хайд ангийг хулгайд алдсан жолооч нар арга буюу нөгөө алдсан сэлбэгэ хямд өртгөр ахын тулд автомашины сэлбэг худалдаалагч таньдаг. Тэд нар нь өөр хүмүүсийн алдсан автомашины сэлбэгийг хямдруулж зарах мэтээр эргэх холбоотой ажилласаар байхад автомашины хулгай асаарал байх нь дамжиггүй. Хулгайч нар нь ээлжлэн солигдоод л байдаг. Нэг нартаа ч юм уу сартаа ч юм уу өдөр баригдаад ял аваад явдаг. Ард нь баахангод ийм нэгэн яриаг ярьсаар сэлбэг худалдаалагч нар дээр очиж байна. Хөөх хитөө над шиг ямар азгүй жолоочийн автомашины идэнг болдоо гэж. Хар ухаан нар л утхад хулгайн автомашины сэлбэгийг худалдаж авдаг сэлбэг худалдаалагчд болж гимэн хулгайд автомашиныхаа идэнгийг алдах иргэд байхгүй болж таарна. Гэтэл хулгайн автомашины сэлбэг худалдаалагчдыг илрүүлэх тэдэнд нэгдсэн арга хэмжээ авах талын ажлууд бараг л хийгдэхгүй байгаагийн илрэл энэ бололтой. Бид энэ мэдчлэн автомашины болоод идэнгийн хулгайг байдгал зүйл мэтэр өөгшүүлээд цагдаад хиллээч олж өгөх юм биштэй гэд хөнгөргөөд байвал нэг шөндөө 100 гаруй автомашин хулгайд алдагддаг. Орс ус шиг болчихыг үүсэх аргагүй юм аа. Энэ машинаас бас олон номер гарч ирсэн гэдэг. Тэр номеруудыг үзүүлэх боломж байна. За тэр номерыг бол үзүүлж болно. Гэтэ одоо яг одоор л төлхөр нь байхгүй. Төлхөр нь одоо би одоо яг өөрөө амьдардаг газар орчихсан байгаа. Тэгээ энэ машиныг би яагаад хэрэв яг төлхөрөөс нь ондоо газар тавьсан бэ гэвэл одоо тэр цагдаа нар одоо яг атарч өгөө гэдэг яг тэгээд байгаа цагдаа нар гинтэн сарын хөдөлмөр нэг бол банкны үр зээл нэг бол одоо хөдөөний хүмүүс бол одоо хамаг малааш авахын баримтлал нэг машин авч байгаа шүү дээ тийм тэгээд ингээд алдаад ингээд булганы дугаартай хөдөөнийхоор ингээд алимдуулаад ингээд иймэрхүү залилын хийгээд дахиад алдчихдаг тэгээд цагдаа нар нөгөө гимт хэрэгтнүүдийг олдоггүй ингээд олон хүн хохироод байх вэ гэдэг үүднээс манай эзэнгүүд төрийн мэдүүлэг бас та бүхний санал хүсэлтийг хүлээж аваад хандаж байгаа. Гэтэл цагдаа нар бол маш хойрог хандаж байна. Яг нэг нэг үнэн гэхэд бол тийм ээ. Би бол цаг ингээд аа тэр хүн чинь тэнцээ байна гэсэн нэг сорог байхгүй одоо өөрөөр гомдолтой. Үнэхээр тэр хүний одоо хаач байгаа тийм. Тийм машин байхгүй одоо хаач байгаа. Үнэхээр тэр хүн бас ямар хүн авсан мэддэггүй бол бас тийм ээ цагдаа нарын бас зүг байж болох. Тэгэхэд тэр хүний одоо бүх ингээд зорог морог гэдэг бүгдээрээ гараад ирсэн багт өдөө болт ингээд нэг сорог ингээд гарч ирэхгүй төгс. Тэгэл өнөөс аа чи 10 удаа хэдэн удаагийн залсан хэрэгтэй ингээд тийм хэрэгтэй одоо өөгшүүлээд ингээд болох чинь болохгүй. Тэгээ одоо би энэ нэг залуучуудаа хэлэхэд одоо болгоомжтой байгаараа. Тэгээ одоо хүн гинддэг юм биш үү? Тэ? Гэл яг Монгол хүмүүс би дэ итгэдэг. Гэл яг тэгэл тэгтэл одоо нэг ингээд залсан явд юм байна. Би л одоо энийг л одоо залсан гэж мэдээгүй шүү дээ. Одоо гэдэг одоо хулгай машин болоо олгараад ирлээ. Аа. Тэгвэл ч одоо сүмнийхэн дүүгдэр алдсан бол Баянгол дүүргийн цагдааг нь тэрэл тий. Тэгээд хамгийн гол нь энэ дээр бас нэг юм нэг нэмэлт тайлбар их зүйлийг хэлээ л да. За эзэнгүү төрийн юм төвтрүүлэг бас ингээ эзэнгүүцсэн хууль ус асуудын талаар иргэдийнхээ тал зогсохгүй. Тантай муутай хүмүүс байна. Тэ мэ? Авилгалд идэгдсэн, дандаа мөнгөийг хардаг, иргэдийг хохироодог ийм албаа гэжтэй хууль хилтийн байгууллага өмөрдөг. Тэр талаар бол одоо өмнөх дугаар 62 дугаарт үзүүлсэн. За тэр дугаараар цагдаагийн байгууллагын аль шиг хүн суртал одоо хууль бус үйлдлийн талаар бол одоо цугсгаан зөвөр нэг гин жишээг дээр л ярьсан. Тэгэхэд яаж юм гэхээр тэр нэвтрүүлгийн дараа бас гарсан даруй одоо дугаарууд залгаал цагдаагийн байгууллагаас тийж байгаа байхгүй. Тийм нэвтрүүлэг гарсан байна гэж байгаа байхгүй. Тэгтэл ингээд иргэд нь охироод тоодохгүй. Өөрсөнд нь бүр одоо гадаан нь бүр ингээд цагдаагийнх нь гадаан нь очоод бүр нэвтрүүлгийг хийгээд ингэж яхад хүртэл тоодохгүй. Тэгэд ингээд энэ мэд байдал байна. Тийм учраас энэ цагдаагийн байгууллагын хүн суртал энэ дээр одоо энэ цагдаагийн байгууллагын одоо ихэм дарга өдөрлөгүүд одоо анхаарлаа хандуул энэ доошоо одоо шалчтны байгууллагуудаа одоо цагдаа нартаа одоо шаардлага тавиач. Монголын цагдаа бол хэрэг илрүүлэлтээр мундаг шүү дээ. Тэгэд хүссэн хэрэг дээрээ болохоор түргэн шуурхай цаг наргүй ойж хагаад 2 өдрийн дотор ч ор 2 цагийн дотор олчдаг. Хүсээгүй хэрэг дээрээ ингээд удаад байдаг. Тэгэд нэг зүйлийг хэлээ л да. Машины болго бол асар их байгаа юм бэ. Ягаад асар их байгаа гэхээр ойрын жишээ. Миний ойр дотны хүмүүс ингээд машин дэргэнэ яхаа хит ингээд хулгайд аллаа гэдэг. Жишээ нь одоо ингээд энэ үгэн дээр гэхэд би өөрөө одоо энэ эзэнгүү зүйлийг энэ талаар сурвалжлагчсан. Машин одоо 3 удаа ингээд хулгайд алтахад цагдаа нар нь яа гэхээр алдчих л өдөө шүү дээ. Өөрсдөө жохоо. Дуутахаар ирдэггүй. 2-3 цаг хүлээгээд ирдэггүй. Тэгээ аргаад явдаг.
Ийм гүтгэл бол мерсэр байгаа. Тэгээ бүр цагдаа нар бол яриад нэг асуух юу гэж хэлж ирэхэд. Хулгай хийхгүйгээд чи яах вүлээ? Хулгайгаар хошин шогийнхэн шоглож нэг үзүүл сэрэмжлүүлж байна. Кино урлагаар бодит байдлаар нэг үзүүлж байна. Амьдрал дээр харин жирийн иргэд жигнээсээ хохирч арга хэмжээ аваач гэж үзүүлж байна. Цагдаа төр иргэн хоёртоо эн тэнцүү зүтгэх ёстой гэдэг. Дарга нарыг хамгаалахтаа тип тап хийсэн ёсоргүй байдаг шигэ хохирсон иргэдтэйгээ хүнлгээр харилцаж алдсан зүйлийг нь их баг гэж ялгаж зааглалгүй хацдаг байгаасаа гэж олон хүн хүсэж байгаа. Цагдаагийн байгууллагад чудраг бус цагдаа нараасаа шудраг цагдаа нар нь их хүч хөдөлмөр ам амьдралаа зориулсан ажил мэргэжлийг нь чудраг бус ёс суртахуун муутай цагдаа нэр зүүсэн хүмүүс тан нийгэмд харлуулж харагдуулсаар байна. Албан тушаалын дэрэг зэв баян ядуугаар нь алагчилж харилцдаггүй цагдаа нар улам их олшроос чудраг бусаар харилцдаг цагдаа нараа хамгаалах биш хариуцлага тооцоосоо гэж хэлэж хүсдэг. Тэгвэл цагдаагийн байгууллагын нэр хүндийг унгаж иргэдтэй зүү бусаар харьцаж буй цагдаа нартай хариуцлага тооцож өөрчлөлт гуйж чаддаг болсон цагдаагийн байгууллагатай болсонд олон хүн баярлаж байгаа бизээ. Цагдаагийн ажилтан, цагдаагийн албаачийн ёс суурь хэмжээг ностоо зурчиж байж боломгүй ийм үйлдэл гаргасан асуудал цагдаагийн байгууллагаас тухайн иргэнээс болон нийт ард иргэдээс албан ёсоор өөрчлөгдсөж байна. Тухайн албаачийн ёс суурь, цагдаагийн ажилтны ёс суурь хэмжээг ностоо зурцсан асуудлаар нь цагдаагийн ерөнхий азын дөрв зөвлөлийн урлаар оруулж одоо хариуцлага тооцох болно. Цагдаа бол нийгмийн амьдралын амар амгалангийн бэлэг тэмдэг гэдэг. Энэ чүднээсээ жирийн иргэдийг манай улс яаж хөгжүүлэх хүлээ? Манай чиг одоо жирийн иргэдийг очход бол арга нэр таахгүй мэлээ дээ. Зүгээр л юу болсон за наадахын нөөгтэйг тэгэл болоо. Тэрнээс яг би чиний машиныг олж өгнө мөгнө гэж нэг сайрахгүй. Тэгээ би машина цаа очход хэлсэн л дээ. За би ингээ машина ингээ яг ингээ алдсан хохирогч байна. Би ингээд яг ямар хүнд машина ингээ алдваа. Тэ би одоо энэ алдсан машиныхаа хүнтэй одоо яат ингээд юу вэ? Тэрнээс өө надаа яг тэглээ, тийм сурга гарлаа, тэдээ олдох баах. Тэг тийм юусан байхгүй. Тэг би зөв нэг үргэлдлөөс олдох ч юм уугүй ч юм одоо би өөр өөрт гайхч. Эцэнгүү төрийн эмэл өдрүүлгийн 63 дугаар энэ хөрөө төндөрлөж байна. Эхэмдэрд эзэд би. Эзэд байгаа хэрний эзэнгүүд ч өрхөгдсөн маш олон асуудал байгаа. Эзэнгүүд ч өрхөгдсөн асуудлууд байна гэдэг нь эзэнгүү төрийн эмэл өдрүүлэг үзэгч та хүндээ хүрсээр байна гэсэн үг ээ. За эзэнгүү төрийн эмэл өдрүүлгийн гол зорилго бол эзэнгүүдсэн хууль бус асуудлыг 7 нийт дийл болгож за эзэнгүүдсэн хууль бус асуудлын эзэд нь хий юм бэ? Эзэдийн тодорхой болгох. Иргэдээ бас хохироодог нийгмийн энэ золиос болгодог энэ байдлыг дасан зогсоохот л одоо түлхэж зүгий. Одоо манай нэвтрүүлэгт хандаад зөриөд нулимстай нүд хүрээд ирж байгаа маш олон иргэд байдаг. Тэр иргэд манай одоо хууль хэлтийн байгууллагад хандаад тусыгээс оллоо. Өөр хүмүүс дугаарыг хязгаарлалт хийж л одоо машиныхаа одоо хөдөлгөөнийг зохицуулж байгаа. За тэгсэн хэрнээ маш үнэтэй одоо нөгөө камерын хяналт байдаг. Тэм камерын хяналт байхад одоо автомашины хулгай байгаад байдаг. Ид ангийн хулгай бол одоо бүр тоомгүй. Одоо бүр тоохоо байсан цагдаа нар. Байдаг үзэгд. Дэрэгч гисэн байдаг үзэгд мэтэр одоо нэг хулгайд алдчих байдаг. Өөр хүний хулгаас хийцүүдийг очоод худалдаж авчид байдаг. Ийм л байна. Цагдаа хуульчны байгууллагын мөнгөтэй танил талтай эрхэмд инээж үйлчлээд мөнгөгүй ядарсан иргэдтэй ярваж муухай ажилдаг энэ байдал байгаа учраас эцэнгүү төрийн эмнэлэг үүргээ үзэгч та хүндээ хүргэж байгаа юм. Бас нэг зүйлийг зохон тэмдэглэж хэрэгэд цагдаа хууль хүчний байгууллагын ажилтнууд тунд үн чудрагаар ажиллаж алтны үргээ гүйцэтгэж яваад ард иргэдийнхээ төлөө явж яваад амь ирсэн олон тохиолдлууд байдаг. Тэдгээр иргэд ард иргэдийнхэн амар тайван байдлыг хамт хэмсэн цагдаа хууль хүчний байгууллагадаа ард иргэд нь итгэдэг. Цагдаа хууль хүчний байгууллагаараа ядарч яваа иргэд нь хамгаалуулдаг юм байхыг хүсэж байгаа. Тийм учраас эзэнгүү төрийн эмнэлэг үүтгэлийн хамт олон хууль хүчний байгууллагын ажилтнуудын хүн суртал хэл хавуул иймэрхүү босромор зүйл гаргаж иргэдтэй одоо хүнлэг бусаар хандсан юм тохиолдол байх юм бол эзэнгүү төрийн үүтгэлийнхаа дараа дараагийн дугаар хүртэл хүргэж явах болно. Эзэнгүү төрийн үүтгэлийн 63 дугаар Thank you.
Үсчин гоо сайхан, хувцас цахиалга засвар, гин цэвэрлэгээ, ресторан, караоке, автоваалга, авто засвар, бичих хэрэг, үндэсний үйлдвэрлэл зэрэг, мянган гарын байгууллагаар хямдралтай үйлчлүүлэг хөнгөлөлтийн хөтөч карт. Утасны дугаар 77-29-28-47, 99-64-36-99. Эрх хэм үзэгч таныг бурхны шашин